Япон автомашины татварыг тэглэх гэж байгаатай холбоотой нийгэмд үсээд байгаа зарим буруу ойлголтуудыг засахуднаас бид дараах мэдээллүүдийг өнөөдөр суралцлаа. Манай улсын гадаад хэргийн сайд Япон улсын төрийн тэргүүнтэй уулзах үеэр Монгол-Японы хооронд нийлүүлэгддэг зарим бараа бүтээгдэхүүний гайлын татварыг тэглэх тухай шийдвэр төрсөн. Энэ дагуу манай улсад импортоор нийлүүлэгдэж байгаа автомашины татварыг тэглэхээр болж байгаа маа. Гэхдээ гарал үүслийн гэрчилгээтэй 0-3 жилийн дотор үйлдвэрлэгдсэн байх шаардлагыг хангах хэрэгтэйг хэлж байна. Тгээс 3 жил болсон автомашинуудын хувьд бол тарифын шууд тэг болж байгаа. Гэхдээ энэ 4501 сантиметр куб гэс дээш цилиндрийн багтаамжтай автомашины хувьд бол шууд тэг болохгүй 10 жилийн хугацаанд хайжин буурах буурч тэг болно. За энэ дээр нэг онцлж хэлэх зүйл бол хостижилтэй гэж ярддаг. Манайхны хайбрид машин гэдэг, гибрид машин гэж ярддаг. Энэ автомашинуудын хувьд бол он харгалцахгүйгээр шууд тэг болно. Тариф, гайлын тариф. Харин үйлдвэрлээд 4-өөс 9 жил болсон автомашиныг импортлсон бол 10-аас 11 жилийн хугацаанд гайлын тариф нь буурч тэг болох юм байна. Гэхдээ бүх татварт хамаарахгүй зөвхөн импортын гайлын татварт хамааралтай гэдгийг хэлж байна. Тодорхойлбол нэмэгдсэн үртгийн албан татвар, автобензин түлшний албан татвар, онцгой албан татвар зэрэгт өөрчлөлт орохгүй. Энэ хостижит машин бол Монголд маш ихээр импортлж байгаа. За энэ өөр онцгой татваргүй машин. А дээрэс нь гарал үүслийн гэрчлэгийг авсан тохиолдолд тариф нь бүрэн тэглэгдэж байгаа, өнгөлтэй тариф бидлж байгаа учраас энэ ямар нэг хэмжээгээр бас үнэлгээнд нөлөөлөх ёстой гэж ойлгож байгаа. А хостижилт машин маань өөрөө бас байгаль орчинд эерэг нөлөөтэй. Ийм учраас бас энэ талаас нь бодолцоод онцгой албан татврын тэглэсэн одоо ингээд нэмж тарифыг өгдөгдөх болж байгаа. Иргэдийн хувьд үйлдвэрлээд 0-3 жилийн дотор импортлсон автомашинд хамааруулж байгаа нь зөвхөн дээд давхаргынханд хамааралтай гэж шүүмжилж байгаа. Гэтэл энэ нь хэлэлцээрийн дагуу шийдсэн оновчтой шийдэл гэж хэлж байна. Учир нь хуучин машиныг Монголд дүүрэхээс илүү он залуу шинэ автомашин импортлох нь шуулаа гамаа.